Миний YouTube юу гэдэг вэ? Миний за. Сайн уу, миний шинэ бичлэг тавтай морил. За, өнөөдөр ийм амар ичвчтэй юм. Ичвчтэй юм дээр нөө ингээд дарах гэсэн зүгээр нөө. Сайн уу? сайн уу, конча. 안녕하세요. 저는 몽골 사람입니다. солонгос хэлээр идчихээ. Яг энэ хоёр үгнээс бусдыг санахгүй байсан. 제 이름은 심스입니다. 에밀리입니다. 자, 오케이. 네, 2, 3, 1, 2. Сайн уу, миний шинэ бичлэг тавтай морил. За, би нуудын хам бичлэгээр болохоор 12 сар гарцныг холбогдуулаад тэгээ шинэ жилийн тухай бичлэг хийх чинь. Тэгээ мэдээж YouTube сая орж ирэхээс ч өмнө угаасаа гарчган дээр бичсэн байгаа. Гацар модоо засцгаая гэд. За, тэгээд одоо би бараг 3-4 жилийн өмнө гацар модоо хайсан. Тэгээд тэрнээсээ хойш бараг 4 жил гацар мод ярьж явж байгаа. Маш том гоё гацар мод. Тэгээд харин энэ жил яг миний олон жил ярьсан хүсэлтийг биелүүлээд тэгээд надад гацар мод аваарай гэд мөнгө өгөөд би гацар модоо захиалаад авцсан. Тэгээд нэгтгэд авсан. Нэгтгэд шинжтэй. Нэгтгэд захиалаад тэгээд нэгтгэд ирээд тэгээд засах гэсээр гад юусэн завгүй асараад өнөөдөр хагас өдөр буюу амралтын өдөр, амралтын өдөр далимдуулаад модоо засна. Тэгээд угаасаа 12 сарын дундуур болсон учраас өнөөдөр 12 12 болсон. Тэгээд ихэнх засахгүй бол миний догтлол ингээд арилах гэдэг. За, тэгээд эхэлье. Бүр болох болгоод нь дээрээс нь хөллөө шүү дээ. Дээрээс нь явахаар арай бас гайгүй нэ гэхгүй. Гэхдээ сайн хинээлэх юм шүү дээ. Тэгэл янзлаа шүү дээ. Өрөөг нь яа. Дараа нь ханилаа хүрхгүй тэнэгдэх юм шүү. Тоглоом өрхөөс өмнө л ороо. Энэ яа засч үзсэн юм шүү. Даахуутал засч үзчих. Дээр үе чинь жижиг гэх. Дээр үе Оросоор чинь бас юм ширээн дээр бас бас Оросоор байсан. Чи нэг юм жижиг юм л ханддаг. Ширээн дээр тавиал нэг. Эдээр нэг. Гэхдээ ийм том бодлоо яаж үзэх. Яа, бүр амар ядарч байна. Хөл бүр амар өвч надад жоохон амраад. Тэгээ амарчаад одоо энэ доотлынх нь хэсгийг хийгээд тэгээд болчихно. Тэгээд дахиад амарна. За. Тэгээд туслаа. Дандаа хараа. Тэгээд оройн жоохон далигаад унчих гээд байна. Одоо л тэгээд тэгшлээ юм уу? Одоо л унааш. За, одоо жоохон амраад юу бараг цаг болсон. Цөмөхөө авах юм тэр дээр тавих юм байна. Энэ нөгөө стенд дээр би цөмөхөө авъя та. Яа. Нөгөө мөх. За, хэсэг амарчаа тэгээд эхлэв. Few moments later. За, одоо бид тэр гэдлээ тавих чинь. Ийм болсон. За. Одоо энийг тавина. Бэлэг, бэлэг чи штэ. Сүгэн. Аа, тэгээ гоё хэрчтэй тий. Яг энэ хэсгийг амар гоё. За, бид тэр ингэ тавьчлаа. Цөмөхөө хийж таасан. Цөмөхөө авна. Бид тэр ийм арта цөмөхөө авна гэд нүдэлсэн баг. Одоо нөгөө хөл өрөө 14 нэгтгэхээс сулрахаар нэгтгэхэд очино. Тэгээ улаан юу зүг юм шүү. Ийм улаан дандаа улаан. Тэгээ өмнө нь бүгд улаан чи улаан байгаа байхгүй. Тэгээ би энэ шаргаалаад шаргалаас нэгийг авчт юм уу санаа. Эсвэл дахиад улаан. За, ээж нөгөө амна гэж хүсээд байсан. Алтан шувуу. За, алтан шувуу өөрөө тавьтаа. Яа. Шүү. За. Йоо, бүр амар ядарч. Та ядарч гэнэ үү? Амар ядарч. За. Тэгээ бас ийм алтан навч хийх үү? Амар сайн танаас. Хөөе. Тасарж байгаа юм шиг л унж шít. Сайн. Тэгээд энэ тоглоомыг тавь. Тоглоом гэхдээ багцчихсан байна гэдгийг мэдэрлээ. Миний Мэдээ тавих нэвтршилтэй хэрэгтэй. Шүлж. Хоёр талын тавина шүү дээ. За тэгэнгүүтээ энд бас юм юм байгаа. Манайхаас ер нь юм алтан шаргал өнгө тэгээ улаан өнгө хослуулад байгаа. Энэ бас аим хөөрхөн тоглоом. Бид нар юу яадаг? Алдаг. Тэгээ бүр дараа гэлэн төрч таруулж. Тэгээ нэг зүүд маань очсон. Энийг болохоор бэлдээсэн. Оо за. Вау. Энийг энэ хавьд тавьчих. Энэ яг энэ гол нь. Энэ хавцаа, энэ хавцаа ч юм. Цаад талтай тавих юм уу? Одоо тэгээ энэ талтай тавьчихаар. Энэ талд тавьчих да. Тэг. За би тэг. За. За. Йоо, олон цагийн дараа. Дандаа дээгүүр. За тэ чиний өөр. За одоо бас ийм нэг. Энэ дотроо 15 ширх байдаг гэсэн. Энийг хоёр ийш. Тэр амарч байгаа даа ч биш. Энэ цацг нь болохоор уйд юм. Ийм уянууд ирсэн. Йоо тэгээд 15 ширх ингээ уян гэж боддог. За одоогор нэг иймэрхүү. Чүт. Тэг би явлаа. Явлаа. Өшөө нэг нь хаана? Тэн дараа бас хөрхөн. Зөндөг гарч байна. За хамгийн сүүлийнх нь юм. Хашаа. Дуусчлаа. Манай тоглоом жоохон багцчихсан. Тэгээд удахгүй тоглоом нэмж аван тий. Тоглоом нэмж аван тэгээд тоглоом нэгддэг. Өөрийнхнүүдээс нь жоохон нэг нэмж аваад тэгээд баг. Тэгээд тэр цаад хойлох хэсгээр сайн ороо гэж би. Ийм юм. Камерыг чи би бүр хөлөрчиж. За. Тэгээд хойлох хэсгээр нэг сайн ороогүй. Тийм болохоор дахиж нэмж тоглоом авах боллоо. За тэгээд тэнд Тэгээд хашаа тавьчих. Манай хашаа улаан бас тэр цаад хэсгээр нь орох ёстой л доо тэгтээ. Хашаа маань яг хөө тэг өнгөцгийн энэ хэсэгтэй байж. Тэгээд дараа жил энэ жил дахиад хашаа аваад болох хаа. За би тэр тойроод харуулъя. За. За модод дуусчлаа. Тэгээд бүр маш их цаг орсон. Тэгээд бүр ингээд би бүр халууцаа төлөрсөн байна. Тэгээд ээж өдөрт амар сайн мэрисний хүчинд. Окей, болсон. За тэгээд модноо маань чимэглэн жоохон туцсан. Тэгээд бид төр дахиад чимэглэл авна. Тэгээд цөмөх авна. Цөмөх аваад энэ зурхны ховорд тавья гэж бодож байгаа. Тэгээд дахиад нэг хашаа авна. Хашаа нь яг энэ яг энэ талынхан бөөрнөхөн хэсгээр нэг талынхан бөөрний хэсгээр байхгүй болохоор жоохон сүргүү харагдаж байгаа. Тэгээд хашаа авна гэсэн. Авна. Тэгээд бас нэг хідэн тоглоом аваад. Тэгээд бүх юм окей болчин. Тэгээд нөгөө цаатлынаас нөгөө дүүргэж байгаа. Тэгжиж нөгөө цаа цонхноос бас гоё харагдана гэж бодоод. Тэгээд тэрэндээ бас дахиад нэлийн тоглоом нэмнэ. Өө энэ бүр хувцсны бүр нэг саа. Одоо шүр шинэ жилд явчихмаар л шүү дээ. Тэгээд натаа миний модыг засад маш их баярлаа. Тэгээд дараагийн хамтлагаар иргэд уулзцгаая. Баяртай. Тэгтээ юм гоё харж байна. Та нэр сэтгэлээ хэл би таныг оруулахгүй. Зүгээр модоо харуулж байгаа. Гоё. Анх удаа ийм тоёо зарч үзлээ. Үзлээ. Амьдлаа. Жоохонтой ч юм уу гэж үзээгүй. Тэгтээ таны үед чи жоохон бүр жижигхэн байсан баг тий. Тэгээ дандаа орс тоглоом. Дандаа орс тоглоом. Одоо миний орс тоглоом байгаа. Би маргааш гаргаж юм да. Цөөхөн орс тоглоом. Аа тий бас нөгөө тэр тоглоом нь надад одоо өвдөл дэмжсэн. Тэгээ одоо тэрийг маргааш гаргаж ирээд тэгээд тавина. Тэгээ битэр сая яваад цөмөхөг авсан. Тэгээд гой тоглоом авах гэсэн чинь гой өнгөтэй тоглоом олдохгүй. Жохо өөр өнгөтэй байлаа. Тэгээ болохгүй л захиалж авах санаатай байна.